бичлэг болохоор part 1 маань үргэлжлэл байх болно. Тэгээд цагаан сарынхаа бичлэгүүдийг бүгднийг нийлүүлээд ингээд зүгээр багслаа багслаад оруулчихсан. Тоглон сууж таалан сурахаарай. Цуглуулсан уу? Ямар араа нэг үед ирэв тий? Тэмцээ ингээд тэмцээ ингээд юу тавьсан бууз одоо хийж байгаа. Тэгээд тэмцээ ингээд Энэ хөө хийх юм уу? Чи хийж ардаа. Би мах идэхгүй. Сайн уу? Сайн уу. Яа, ингээд дэлгүүр, манай доодлын дэлгүүр хаачихсан за. Би тэгээ хажуудлын дэлгүүр орсон чинь хажуудлын дэлгүүрээс хаачихсан. Би бүр ингээд аймар хүйтэн цас мас орсон чинь би ингээд явж байгаа. Цан цан цамцтай тэгснээ доогоороо шагай магаа миний хамаг юм гарчихсан. Сонин. Яа, яаж та автобус гарч ирээгүй. Эсгийн гутал өмсөөд тэгээд чи одоо би бүр дэлгүүр хайгаад солиотой юм шиг энэ дэргүүр явж байна за. Гайхалтай. Дараагийн ялаа явж байна. Бариад бариад. Оо 16 5 Энэ энийг яриад байсан юм. Тийм шүү дээ. Аа тийм аа 16. Би яа. Энэ зөв байсан байна. Хичээд байгаа юм уу? Дээр юм байж үү? За уншаарай. За уншиж. Аюу гоё уншиж Үгүй. Хөхөл унших юм уу? Хэцүү мэдэж байгаа юм. Хөхөл мэднэ шүү дээ. Тэр уншаад байсан биз дээ. Би уншаад өгчих. За бүгд бүрэн бий бай. Өдөр од зовноор бүрэн байгаарай. Бид одоо айл руу явж байна. Нара. Нара. Аймар салан болсон. Бэлгэнд ирсэн цамц. Би одоо ингээд ороод тайлаад та нарт харуулъя зөө. Аймар хөөрхөн. Би нэг юм л юм даа. Ирсэн. Нөгөө нэг шинэ жил тэмдэглэдэг айл шиг байгаа. Тэгээд тэр хараа сарыг хараа. Ингээд хажууд нь тэр одоо юу юм болоо? Тэр хоёр ганц. Тэр өндөр санал. Занзаараад байсан чинь. Энэ өндөр дээр нэг Та малаага тайлчих юм шиг. Ингээд цагаан сараар айлд орсон чинь ширээн дээр ийм тавьсан. Тэгээд ингээд харсан чинь энэ ингээд мезонфор хоол шингэх юм байсан. За одоо чи үг хэлж шээ. Аа. Баатар нэг хэлээд юу? Манай төлцөө. Одоо та хоёрыг За тэгээд Та илхүү гэсэн. Ирж байгаа могой дэлдээ. Дээрээ шүтдэг бурхантай дэргэдээ тэнгэрлэг хүмүүстэй байж. Ажил үйлс нь өөдөө хөтөлжтэй байж аз жаргалаар дандаа бэлхэж байх болтугай. Тэгээд бид хэд хоолныхоо дараас ингээд кино үзээд тэгээ ингээд бөөндөө бүр ямар ч ухаан мэдрэлгүй болсон үзээ сууж байгаа нь энэ. Баярлалаа. Сайн уу? Сайн уу? Бүр аймар гэрэлтэй нэг байсан мэн. Э э хой. Хүйтэн man, хүйтэн man, хүйтэн man. Угаасаа харин бичлэг хийж чадахгүй зөө. Тийм болохоор хэдүүлээ маргааш уулзъя. Баяртай. Сайхан бүрээ. Өглөөний 10 цаг. Одоо бид дараагийнхаа айл руу орох гээд гэтэл юмст. Аа.. Энд ирээд яаж байгаа юм? Энэ зөв ерөнхий нягтлын хийдэг энэ маань. Энэ манай Нөгөө 100 байсан шүү дээ. Байсан, тий. Та хоёр явж байсан тэгсэн тий. Өргөн маань одоо чөлөө уран бүтээл. Өмнө гоё. Их нь. А эхийн нэгдүгээр одон, хоёрдугаар одон. Энэ Ардын намын 100 жил, энэ малчин, энэ Булгар Бат-Цэцгийн гарын үсэгтэй худалдааны 100 жилийн он гэдэг. Ийм шагналтай. Тийм байна. Шагнал авсан манай хөгш. Одоо наад Хурдаа тохиолоо яваарай. 8 бас. Бүр ингээд урагшаа ингээд үнэхээр унаалж байгаа. Би одоо гэр лүү орж хуцнараас солиод одоо хажуу тийш явах гэж байна. Аймар хэцэлтэй. Жоохон ядраад шүү. Та дарих руугаа явчихаа. Дарих орсон юм уу? Тэр дарих. Нөгөө ээж очих уу? 1 hour later. Могой жилсээ бүгдээрээ элгээрээ нэг төрлөөрөө төвшин ам. Аав ээж нь урт насалж, үр хүүхдүүд нь эрүүл торниж, аав нар нь бүгд од зомгоор дүүрэн байж. Ээж нар нь гэр орноо сайхан бүл нэмж өнөртөн болтугай. Ми юм Хоёр хон хоёр юм аа. Хоёр хон хоёр юм аа. За солиотой адилхан байна. Тийм ээ. Тийм авгаар үхсэн яг адилхан боч. Нэг дээр ярьчихсан ч агуу. Тий. Яа. Оо болцсон. Дөрөвнөөс шүү. Боллоо шүү. За ажи. Яа, миний юм. Тэгээ. Яар. За. За. Энэ чандаатай. Яа Аа, дөрөв. За. Би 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 би. За. Оо, дөрвөн яа. Дөрөв. Бид одоо дахиад дараагийн ээлж рүү аавын дүү рүү орох гээд тэ явж байна даа. Гоё юм да. Арай л өөхтэй лээ те. Махан уу? Тийм л. Наад чи хөнгө авах юм лээ. Энэ даахгүй. Ногоон дан. Хөнгөн даахгүй. Хөл нь алцаагаа. Ээжийнх нь нөгөө онцны саныг авч. Одоо шүү одоо арай дээр. Бүгдээрээ бүгд авмаар байна. Нэг орчихоор одоо гинт дүү юм. За за. Чанга гэж. За. Tomorrow. Газар бүр аймар гоё. Тэгээ энэ аймар гоё. Ингээд одоо бид нар ингээд мөсөн дээр явж байна. Оо хүүхэд маа. Ээ. Үнэтэй үүртэй. За би жоохон юу гэж байгаа. Гэсэн үү? Гол руугаа. Гүүр дөнгөж өнгөрөөд одоо нөгөө нэг ямар юм уу дэлгүүр байгаа зү. MT өнгөрөөд урагшаа дахиад яв. Аа ямар юм бэ та? Од төв гэж од төвөөс ийшээ яв. Эко, Гачуурт эко гэсэн юм байгаа юм чи. Хойшоогоо ер нь нэг юм жижиг юм. Баахан буулаад тэгээд Манай ингээд цагаан сар ингээд ерөнхийдөө ингээд дуусчих байгаа. Тэнгүүтээ хичээл ороод тэгээ манай сургуулийн золголтын үйл ажиллагаа ингээд явж байгаа. Тэгээд бид нар багш нартайгаа эхлээд нь очиж золгоод тэгээд. Ахлах ангиасаа ингээд бага анги хүртэл ингээд суугаад, тэгэнгүүтээ ингээд ахлах ангийнхан түрүүлж золгонгуутаа ингээд дараагийн хүүхдүүд нь хүрч ирж бид нар дээр золгоод ингээд явсан. Тийм. Амар байна уу? Амар. Өнөөдрийнхөө бичлэг маань ингээд энэ хүрээд дуусаж байна. Таалан сууж тоглон сонирхсон та бүхэндээ зөндөө их баярлалаа. Дараагийн бичлэгүүдээр уулзцгаая. Баяртай..